Сайн байцгаана уу та бүхэндээ гигийн өдрийн мэндийг хүргэе. Австралиан байна. Өнөөдөр цөмөрөө хамтдаа одоо хилэнцгийн ордынхоо гүн хүчтэй энергийг маш зэгцтэйгээр тайлбарлацгааж мэдцгээе. Тэгээ та бүхний маань мэдж байгаагаар тийм ээ хилэнц бол ховрол буюу шинжлэлтийн юм орд байдаг байгаа. Хүмүүсийн харж чаддгүй тэр харанхуй буюу гүнд юу болж байгааг маш сайн мэдэрдэг үнэн холбоо үүсгэж чаддаг ийм гайхалтай орд байдаг. За тэгээ одоо би та нартаа Тэнгэрийн зураг дээр одоо харуулъя гэж бодож байна. За одоо энэ маань ингээд Тэнгэрийн зураг тийм ээ. Тэгэхээр хилэнцгийн бэлэг тэмдэг маань одоо энэ байна штэ. Хилэнцгийн орд маань. За одоо цөмөрөөраа нар маань ингээд хилэнц дээр байгааг цөмөрөө харж байна тийм үү? За тэг яагаад энэ зургийг харуулад байна гэхээр одоо дөнгөж өчтөр биш маргааш орох гэж байгаа нэг бичлэг байгаа. Эсвэл яг энэний дараа оруулж гисэн магадгүй юм байна. Ямар бичлэг байгаа вэ гэхээр одоо яг одоо ийм баггүй юу? Жинлүүр хилэнц гэдэг энэ хоёр яг ордын зааг дээр буюу яг тэр өдөр төрчихсөн хүмүүс өөрийгөө яг хилэнцгийн орд муу юм уу эсвэл яг ингээд жинлүүрийн орд юм уу гэдгээ сайн мэдэхгүй байдаг талаар тайлбарсан. Тэгээ цөмөр яг одоо энэ бичлэг дээр харцгаа яагаад юм бэ гэдэг. За цөмөрөө мэдж байгаа тийм ээ. Одоо ийм баа штэ 10 сарын 23-наас 11 сарын 21 хүртэл одоо хилэнцгийн орд маань байдгаа гэд. Гэхдээ одоо та нартаа одоо ингээ Улаанбаатарын цагаар хэрвээ 2026 оны 10 сарын 23-нд 17 цаг 40 минутанд төрсөн байх юм бол яалтч аргагүй хилэнцгийн орд гэдэг юм би харуулчихж байгаа. Одоо нэг сонирхолтой зүйл харъя. Хэрвээ яг энэ жилийн одоо яг энэ өдөр 17:30 гэж би ингээд минутыг өөрчилж байгааз. Цөмөрө харъя л да. Одоо 26 оны 10 сарын 23 мөртлөө 17:30-д төрсэн байвал яах юм бэ? Нэг хараа. Нөгөө нар маань жинлүүрийн ордод орчиж байгаа байхгүй юу? Тэгэхээр хэдийгээр 23-ны өдөр ч гэлээ, хэдийгээр хилэнцгийн ордын энерги эхэлсэн ч гэлээ, яг энэ цаг минутад хэрвээ одоо төрөх гэж байгаа хүүхдүүд байх юм бол жинлүүр болно гэсэн үг байхгүй юу? Ойлгомжтой байгааз. Тэгэхээр 23-ны өдөр төрсэн байх юм бол та бүхэн маань тэ эсвэл одоо энэ хилэнцгийн ордыгаа сурж байгаа хүмүүс маань цөмөрийн мэдцгээж авлаа штэ. Энэ өдөр төрсэн бол цаг минутаас хамаарад жинлүүрүү хилэнцүү гэдэг нь тодорхой болно гэсэн үг. За одоо буцаагаад 5 дүүж болгоо тавьчлаа. Харъя. Нар маань хилэнцгийн ордын нэг гэмтэй орд болж байгааз. За энийг ингээд бүх ордуудын яг зааг дээр хил дээр төрсэн хүмүүст маань ийм юм тохиолддог учраас цөмөрөө энэ минут ямар чухал юм бэ гэдгийг ойлгож байна тийм үү? За яагаад энэ минут чинь чухал юм бэ гэхээр мэдээж хэрэг одоо хилэнцгийн ордоо гэж бодоодсэн чинь үгүй ингээд жинлүүрийн орд байх юм бол эн чинь тис өөр мах бодтой юм болчихж байгаа байхгүй юу? Жинлүүрийн орд чинь агаар мах бодтой тийм үү? Гэтэл одоо өнөөдөр ярих гээд байгаа одоо жинлүүрийн орд маань өөрөө ус мах бодтой байдаг байгаа. За одоо тэгээд цаашаа явахаас өмнө одоо слайд эхлэхээс өмнө Тэнгэрийн зураг дээр бас нэг зүйлийг тайлбарламаар байна. Энд юу цөмөрө харж олж байна вэ гэхээр одоо хилэнцгийн ордын хүнийг буюу одоо хилэнцгийн ордныхныг эрхшээдэг гариг нь нэг биш хоёр байдаг байгаа. За тэгэхээр нэгдүгээрт одоо энд хараа дэлхийн ван гариг маань эрхшээдэг. Хоёрдугаарт ангараг гариг маань эрхшээж яадаг байгаа шүү. Тэгэхээр хоёр гаригийн эрхшээлдэр байдаг хилэнцгийн орд байна гэж цөмөрөө ойлгоноо. За тэгээ одоо сая цөмөрөө Тэнгэрийн зураг дээр ярьж хахад ингээд ярьсан тийм ээ. Одоо 10 сарын 23-наас 11 сарын 21 хүртэл гэсэн мөртлөө цаг минутаас хамаарат одоо аль нэг урд юм уу хойдох орд руугаа шилжих боломжтой. Мэдээж хэрэг махбод нь ус махбодтой. За арга бэлгийн ямар чанартай гэхээр бэлэг чанартай буюу эмхтэй тий. Тэгэхээр гүн гүнзгий дотоод руугаа чиглэсэн мэдрэмжтэй гэдэг одоо энэ энергиудыг агуулна. За ямар чанараас өөрөө агуулт юм бэ гэхээр нөгөө хувьсамтгай эсвэл одоо төрүүлж хөдөлдөг кардинал гэдэг юм чанарууд байгаа шүү дээ. Гэтэл одоо хилэнц маань өөрөө тогтмол чанартай байхгүй юу? Тэр нь ингээд ямар энерги агуулах вэ гэхээр тууштай болон шийдэмгий энергийг агуулдаг. За тэгээ сая цөмөрө харсан тийм ээ. Одоо Тэнгэрийн зураг дээр эрхшээдэг гаригууд нь болохоор Тэнгэрийн ван буюу тэгээд ангараг гариг. Энэ хоёр нь те ямар энерги тээж ийн гэхээр хувирлын энергитэй, хүч чадлын энергитэй,
За тэгээд хил хязгаар гэдэг ийм гайхалтай хүчтэй энергиудыг тээдэг гаригуд байна. За одоо цөмөрө хилэнцэн орныхоо давуу талуудыг харъя л да. Хамгийн том давуу тал нь тийм ээ юу байна вэ гэхээр одоо үнэнч чанар байдаг, дотоод хүч байдаг. Тэгээд өшөө гүн гүнзгий төвлөрөл байдаг. Тэд ямарваа нэгэн зүйлд орвол те эхэлвэл ингээд дуусгадаг. Маш хүнд шат одоо хүнд даваа ирэх үед шантрахгүй ингээд цаашаа босч чаддаг, цаашаа алхаж чаддаг. Одоо баг үхээ дахин босож чаддаг юм гайхалтай мундаг хүчтэй. Тэгээд хүнийг ингээ гаднаас нь биш дотроос нь мэдрэх гээд байдаг юм мундаг мэдрэмжтэй. Ялангуяа энэ мэдрэмж нь үнэн худлыг маш хурдан ялгаж чаддаг байгаа. За тэгээд итгэл таах хүн гэдэг чинь өөрөө хилэнцгийн брэнд байдаг. Хэрвээ хилэнц тань яг үнэн чанд байх юм бол таны итгэлийг үнэхээр даах одоо ийм чадaltaй ийм орд байдаг аа. За тэгээд одоо энэ харж байгаачлан те гүн мэдрэмжтэй үн цэнийг ялгаж салгадаг сэтгэл зүй буюу те саяны хэлсэн одоо хүний дотоодыг хүртэл ингээ уншчихдаг ийм мундаг бусдыг уншиж одоо бусдыг ойлгож чаддаг тэр хүний үнэн мөнийг мэдчихдэг. Тэгэл хямрал сорилтоос дахин босдог тийм үү. Тэгээ итгэл даах гэхээрээ үнэхээр өөрт ч үнж байх юм бол итгэл даах байтугай нууцыг чи үрд хадгалах чадaltaй мэдээж бас итгэлийн даах хэмжээний байх хэрэгтэй тийм ээ хүнийхээ. За тэгээд яг өөрийнхөө үнэн зорилгодоо тууштай байдаг. Одоо гаднаа ингээд туушгүй юм шиг харагдах юм бол дотроо тууштай байдаг. Өөрийнхөө хүчинд төвлөрч чаддаг ийм гайхалтай даваа талуудтай хилэнцэн орд байна. За одоо тэгээд мэдээж цөмөрөө сүүдэр талын орхилгүйгээр бас ярих хэрэгтэй. За тэгээд анхаарах зан төлөв хэм маяг нь яг юу байна вэ гэхээр одоо хүчтэй энерги нь өөрөө ингээд бас сүүдэр хүчтэйгээр дагуулдаг тийм үү? Одоо хилэнцгийн орныхны хардалт нь одоо ямарваа нэгэн байдлаар хин нэгэнд ингээ хяналт тавих гад байдаг. Зөөр ингээ орхичихгүй те. Баян хяналт тавиад ингээд яг тэр хандлага нь ингээд ерөөсөө зүгээр болохгүй байгаад л байдаг байхгүй юу. Тэгээ дотроо олон зүйлийг хадгалсаар байгаад бүр хизээ хойно бас ингээд тесэрч чаддаг. Одоо бүр хизээ хойно штэ тэгээ тесрэхтэй ингээд бүр нэг мөсөн тесрэх гээд байдаг. За тэгээд хяналтаа тогтоож явах тэр үедээ би мэднэ гэсэн одоо ийм хатуу байр суурийг бас эзэлдэг. Бас бодлоогүй одоо энд харж байна нэмээ гомдол тээж чаддаг хүмүүс. Үс санаж чаддаг хүмүүс аахгүй юу? Тэрийг маш сайн дотроо бас нууж чаднаа. Энд чинь ингээд хэдийгээр сүүдэр таланч гэсэн бас ийм сүүдэр талууд байдаг. Энэ сүүдэр талууд нь заримдаа бас ил гарч ирэх үеуд бас байна. Гэхдээ ховор гэхдээ бүр яг ингээд эцсийн мөчд бол маш сайн ил гарч чаддаг. Басны сүүдэр тал нь юу байдаг вэ гэхээр одоо гомдол нь ингээ хоримтлах гэдэг бол яалтчгүй үс сандаг мэдрэмж нь улам их ихсгээд байдаг. Тэгээд та нар бас тэхгүй тулд хилэнцгийнхаа маань те үсийг бас их болгохгүй тулд болж өгвөл ингээд хит тууширж өөрийнхөө бодоод авахгүй мэдрэмжийг ингээ гоё хилээд эртхнээс яриад сэтгэл тодорхой уудалж явах хэрэгтэй тэгэж чадсанаар бас өөрийгөө ядраахгүй тийм ээ одоо сэтгэл хөдлөл туйлширч өөрийгөө ядраах гад ээдэг гэсэн үг байхгүй юу. За одоо цөмөрөө цаашлаад чухал хэсэг рүү орцгоё. Чухал хэсгээр мэдээж хэрэг цөмөрөө ажил мэргэжлийг ярьцгаах болно. За ямар ажил мэргэжлүүд байна вэхээр одоо та бүхний өмнө одоо бичээстэй байгаа тийм ээ. Одоо мэдрэмж сайтай гэдэг байгаа шүү дээ. Хүний цаана байгаа, далд байгаа зүйлийг мэддэг гэдэг. Тэгэхээр мэдээж хэрэг сэтгэл зүйч шууд багтана тийм үү? За тэгээ сэтгэл заслын ажлууд бусдыг одоо дэмжих, коучинг төвшөө дээрс нь юмыг судлан, шинжилэн, мөрдөн шалгах эдгээр чинь дандаа гүн гүнзгий яагааз. За үүнээсээ гадна хараа бас эмчилгээний тал дээр маш авьяастай, микс засал, бүр яаралтай тусламж, онцлогоон дээр маш сайн одоо мэдрэмжтэй байдаг. Мэдээж хэрэг санхүү хөрөнгө тийм ээ даатгал татвар эрсдлийн удирдлага орно. Одоо кризис менежмент байна, хамгаалалт, аюулгүй байдлын ажил, нууц мэдээлэл, архив, баримт бичгийн удирдлага гэдгүүд бүгд хамаарнаа. За энэ одоо ажлын одоо энэ чиглэлүүд яагаад хамаарч байгаа би одоо бас юун дээр харуулъя Тэнгэрийн зураг дээр. Одоо Тэнгэрийн зураг дээр юм баггүй юу?
Одоо хилэнцэн орныхны маань байрладаг энергийн төв нь Тэнгэрийн замынхаа 8 дугаар орон зайд байрладаг. Одоо энд гэсэн үг. Мэдээж цөмөр одоо хоньноос эхлээд тоолъё штэ тийм ээ. 1 2 3 4 5 6 7 8 дугаар орон зайд та нар буюу манай хилэнцийнхний маань байрлаж байдаг энерги. Тэгэхээр яг энэ 8 дугаар орон зайд одоо саяны миний нэрлсэн энэ ажлын одоо яг чиглэлүүд байж байгаа байхгүй юу? Тэр энергиуд нь байдаг гэсэн үг. Тийм учраас саяны мэргэжлүүд дээр маш амжилттай ажиллаж чаддаг, маш их одоо амжилтыг олж чаддаг, гүн гүнзгий хүмүүстэй холбоо үүсгэж чаддаг ийм сэдвүүд, ийм төрлүүд, чиглэлүүд нь байгаа юм аа. За одоо цөмөрөө хилэнцгийнхнийхаа хайр ба харилцаа гэдэг сэдв рүү орцгоё. За тэгэхээр одоо ийм байна. Тэд яараа зөвөр нэг яг ингээд хий хоосон холбоо гэхээсээ илүү тийм ээ яг ингээд үнэнгээсээ гүнээсээ холбогдохыг илүүд үздэг байхгүй юу. Тэгэхээр нэг хоёрын хоорондын наан одоо аахар шахар зүйл яриад өнөө маргаашийн зөвөр нэг энгийн зүйл яриад ах юм бол холбоо баг үүснэ. Бүр яг ингээд үнэн сэтгэлээсээ тийм үү сэтгэлийн гүн холбоо үүсгэж чадах юм бол маш гүн гүнзгий холбогдож чаддаг ийм хайрын харилцаа эхлүүлж болдог юм орд байгаа. За тэгээ гүн гүнзгий гэдэг чинь мэдээжийн хэрэг итгэлцэл айгуу чухал байхгүй юу? Хамгийн чухал нь итгэлцэл. Тэр хүндээ өнөө маргаашийг ярьлаач гэлээ үннийг ярих хэрэгтэй байдаг. Өнөө маргааш чин хилэнцгийн ордныханд ил тод байх хэрэгтэй байдаг. Тэгээд тэд нар ингээд мэдрэмж нь ингээд гүн байх гад байдаг учраас одоо та нарыг хайрлаж байгаа тэр хайр чинь дэндүү их одоо хамгааснаас үүдээд хатуу байгаа юм шиг бас мэдрэгдэж болдог байгаа шүү. Тэгэхээр энэ хүн надад дэндүү хатуу хандаад байна гэж бодхоос илүүтэйгээр энэ хүн дэндүү их одоо гүнээсээ хайрлаад байна гэдэг талаас нь бас авч үзэж байвал бас их зүгээр байгаа. За мэдээж хэрэг одоо та бүхний харилцаанд одоо хилэнцгийнхний маань харилцаанд хил хязгаар тэ одоо заавал байх ёстой. Одоо бүр шууд бүх юм дундаа бас орж болохгүй. Ярваа нэгэн байдлаар дүрм нь бас тодорхой байх ёстой. Одоо дүрмгүй тоглоомонд бас их дургүй байдаг юм ордууд байгаа. Тэгээд хилэнцгийнхнийг бас хит хардаад гэж болохгүй, бүр хэтрүүлэн хардаж болохгүй. Өөртөө бас хилэнцгийнхнийг хардуулахаар тэр зүйлийг бас хийж бас болохгүй. Яагаад тэгэхээр эдгээр нь бүгд ингээд таатай бус байдлыг, ирээдүйн тодорхойгүй байдлыг, ирээдүйн хардталтыг дагсан юм сүрэг энергиудыг араасаа дагуулдаг байхгүй юу? Тийм учраас тэдэнд ингээ баталгаатай юмсыг харуулж, ярьж, өгч харагдуулах юм бол хилэнцгийнхаа маань тайвширдаг байгаа шүү. Гайхалтайгааз. За одоо цөмөрөө дахиад цаахан цаашлаад хайрын хил нь ямар юм бэ гээл та. За мэдээч хэрэг одоо тий хилэнцгийнхантай одоо маш үнэнч байх хэрэгтэй. Хилэнцгийн хүнд ингээд амлсан зүйлээ хийдэг байх хэрэгтэй. Хилэнцгийн хүнээс урвахгүй байх хэрэгтэй. За тэгээ мэдээж гүн яриаг үүсгэн тийм үү гүн яриаг эхлүүлнэ. Яг үнэн сэтгэлээ нээж ярих хэрэгтэй. Худлагаасаа яриад сэтгэл нуугаад ах юм бол тэд угаасаа мэдчихнэ. Тэгэд гой нууцаа хаваалцах юм бол тэдэнд чинь бүр гой санагдана. Яагаад гэвэл тэдэнд ингээд өөрхөө ингээд нууц ярихад тэдэнд бүр маш амттай байдаг гэж ойлгож болно. За тэгээд хамгаалах гэдгээс бас энерги байгаа. Тэд ингээд яг өөрийн чинь зовсон хүнд үед чинь тий бат ингээд ард чинь зогсож чаддаг юм мундаг хүмүүс байдаг. Тэгээд одоо бараг л одоо зовлонтой үед чинь дэрэгд чинь байж чаддаг төрлийн хүмүүс байдаг учраас ийм гой хүмүүсийгээ тэ битгий гомдоогоороо бас хайрлаж авах хэрэгтэй. Өшөө дээрэс нь бие сэтгэлийн тэ ойр татна байдал үүсгэх хэрэгтэй. Айгуу гоё ингээд гараагаасаа барьдаг ч юм уу гоё наалдаг ч юм уу тэ яг биеийн ингээд дулаан холбоог одоо энергиэрээ үүсгэж байх юм бол бас хайрын хилэн мэдрэгддэг, мэдрүүлдэг байгаа. За тэгээд хамгийн сүүлд нь мэдээж хэрэг маш чухал зүйл хүндлэл гэж байгаа. Тэднийг хүндэлж явах хэрэгтэй. Огт хүндлэлгүй харьцах нь бас нэн тааруу, таагүй. Яагаад гэвэл итгэл өгч харилцах нь та бүгдийн хайрын хилийг маш гүн гүнзгий холбоотойгоор холбох ийм том давуу талтай болно. За ингээд та бүхэндээ хилэнцгийнхаа талаар мэдээллийг энэхүү хичээлээрээ хүргэлээ. Та бүхэнд нь таалагдсан бол лайк дараад, хуваалцаад, бусдаа бас гэрэл болж түгээгээд, шеэр хийгээд өгөөрэй.
Тэгээ мэдээж яриг хонхоо дараад бүртгүүлээд дараагийн бичлэгүүдээ хүлээн аваарай. За бүгдээрэнд нь баярлалаа. Дараагийн хичээлээрээ эргэн уулзлаа. Түр баяртай. Астро Солон байлаа.